бас игачи гэж байна. Игачи гэдэг ийм хаттын тэргүүний ах их ингэж хэлдэг. Агаа эгээ энтер гэдэг. Ираны азеруудын тэр агаа гэдэг чинь бас тийм ноён моён гэсэн утгатай юм шиг тийм. Ер нь хүндэтгсэн утгатай болж байгаа. Агаа гэдэг. Перс хэлэнд орсон монгол хэлний нөлөө гэхэд одоо перс хэлэнд бол хүнийг бол барууныхын чинь танилцуулдаг мистер те бид нар бол ноён гэж танилцуулж штэ агаа гэж танилцуулдаг. Энийг бол бүр мистер гэдэг нь агаа. Тэгэхээр энийг бол бүр юун дээрээс тэр Дёрприйн бүтээлээс харахч тэр орчин цагийн Ираны судлаачдаас асууж тэр энэ бол Монголын эзэнт гүрний орж ирсэн. Тэгээ ерөөсөө одоо ингээл албан ёсны бүр дипломат юм дээр үртэл бүр одоо бүх юм дээр дандаа агаа нэрийнх нь өмнө агаа гэж дандаа 17-8 үе хүртэл их хвчлэнгүй тааж язгууртай алтан уургийнхын дотор бол ахчлах хүнээ бол дандаа ахаа гэж нэрлэдэг. Эрх ахаа, адам ахаа, тэр ахаа гэх тийм ээ. Ингээд явдаг. За энд уялдаа байх шиг байна. За тэгэхээр одоо юу энэ одоо манай залуучуудын нэг төрөлдөд байдаг жоохон буруу ойлгоод байдаг зүйл бол энэ одоо эзэнт гүрнийг үрдүүлдэг энэ том улсуудын талаарх мэдлэг их бага байгаа шүү дээ. Тийм учраас бидний дэлгүүр алтан ордны улсын төвийг бол ялгаагүй сайн бага нийл хаантыг уучрын жолдгоо биднээс айлуулж ярьж ирсэн тийм ээ. За тэгээ цагаадаа за түүнээс улбаалсан Монгол улсууд чинь бие даасан улс байсан юм уу? Юаныхаа одоо бүрэлдэхүүнд байсан юм уу? Аль нь яг одоо төв Монголын хэсэг вэ гэдэг ингээд залуучууд их төрөлдөд идэг л да ер нь тийм ээ. Одоо хүртэл энэ чинь хэвээр байгаа. Тэгэхээр яг бидний одоо нэг тайлж ярих гэдэг юм чинь ер нь бол жүчид олгосон газар, цагаадайд олгосон энэ за тэгээд толооны эзэмшил эдгэр чинь бүгдээрээ л хувь газар шүү дээ тийм үү? Хувь олгож газар. Тэднэрт бол улс өгөөгүй. Их хаан болвол тийм хувь газар олгож байгаа байхгүй. Тэгээд яг энэ хувь газар нь хизээнээс ингээд бие таасан улс шинжтэй одоо цагаадаа өөрийнхөө иргэшээлийн нөлөөнд ор хууль зарлиг гаргадаг тэр хэв заншилтоор татвар юмаа хураадаг. За алтан ордны бата энтрээс ахуулаад мөнх төмрийн үе хүртэл одоо засаглал нь бол хувь газрын хэмжээгээр яваад ирсэн тийм. Жишээлбэл мөнх төмрийн үеэс алтан ордны улс дээр чинь улс болсон ярьдаг шүү дээ. Яг цагаадаатай энэ адилхан яригдж байна тийм. Тэгэхээр гүйгээ сойшлоо, гүйгийн хаанчлалаас сойшил ингээд нэг олгогдсон хувь газрууд чинь бие даасан улсууд болж эхэлжээ гэсэн нэг тийм цаг хугацааны баримжааг бол залуучууд ойлгочих зүг байна. За ер нь бол тэгж ойлгож байна. Өгөөдөө хааны дараа нас барсны дараа бол гүйгийн хаанчлал. За ялангуяа түүний дараах мөнх хаан ширээнд суух өмнөх энэ үйл явц бол Чингисийн 4 хөвүүдийн үр ач нарын хооронд бол талцсан. Одоо энэ дэр өөр бол өгөөдөө удам суулгахгүй эсвэл өөр удамаас их хааныг тодруулах суух тийм. За тэгэхээр энэ дунд бол тухайн үед хан хөвд дунд хамгийн их Ахмад настай байсараа Бат хаан болны үг болвол их одоо үн хүндтэй ороолж оруулсан байдаг. Тэгэхээр энэ дэр Бат гүйг хоёр улсаа хоорондоо таарамж муутай ийм хоёр улс Ахмад хөвд аян дайнаас нааш. Тэгээд одоо тэр гүйгийг хаан ширээнд суусны дараа бол одоо гүйгийн засаглалыг бол ер нь бол хэрэг дээрээ те хүлэн зөвшөөрч байгаа ч гэсэн хэрэг дээрээ бол эрэнд бие даах бодлого бол Бат явуулж ирсэн. Тэгэхээр үүнтэй холбоотой гүйг нас барсан дараа мөнхийн өмнө өгөөдөө цагаадайн удмынхан тулуу зүчийн удмынхан гэдэг ийм хоёр лагер үүссэн нь бол энэ 4 хөвдийн эзэмшлүүдийн тус тусдаа бие даасан тийм бодлого явуулахад бол алтан оргийн дотоод хуваагдал. Тийм дотоод хуваагдал ийм зүйл бол байгаа. Гэхдээ бас түрүүн хэлснээр цагаадайн анх захирч эхэлсэн үед бол бас эзэн эрхийн тийм хааны шинж бол байж байна. За нэгдүгээрт бол цагаадааг ярлаг гаргаж байна, тийм үү? За тэгээ хоёрдугаарт бол одоо тэр угсаа залгамжлах ёс тогтцсон. Энийг бол хааны зарилгаар цагаадаан дараа ач хүн хараа хүлээгүй боллоор Чингис хааны гэрээслэлээр цагаадаан орыг залгамжлуулж байна. Тэр хараа хүлээгүйч болохоор цагаадаан ач хүү мутугааны нөгөө бамян цайзад ам өрөвддөг мутугааны хүү. Гэтэл гүйг гарч ирэнгүүтээ гүйг бол 9 мөнгөтэй цагаадаан хүн 9 мөнгөтэй илүү ойр байсан учраас
хүүн байсаар байтал ачин хаан ширээнд сууна гэж юу гэдэг ингээд бүр тэн дээр бол падшах гэдэг үгийг бол перс руулж бол хэрэгжилж байна. Тэгээд эндээс бол нөгөө нэг сууж байгаа те тэр хараа хүлээгүүг зайлуулад цагаадайн орыг 9 мөнхөд залгуулав гэхээр энд бол хаан ширээ залгамжлах ч юм уу нэг эцгийн тэр орыг залгамжлах те ийм нэг ёс бол тогтцсон байсан нь бол харагдаж байгаа. Та яарлаг байна. За хоёрдугаарт бол бас өгөөдөн үед цагаадайн удмынхны тамгатай зооснууд бас дийлдэгдэж эхэлсэн. Тэр байтугад өгөөдөн яарлагаар цагаадайн яарлагаар гэд хоёулынхын нэрийг яарлаг гэдэг үгтэй хамт үчсэн зооснууд шинжтэй дэмдэг болж байгаа ийм юу гаргаж байна. Тэгэхээр энэ зоос дийлдэхэд бол бас цагаадайн хааны ярлаг буюу зарлаг бас те ордог байсан нь бол харагдаж байна. За харин дараа нь бол яг цагаадайн улсыг хэрэг дээрээ яг бие даасан тийм бодлого явуулахад хамгийн их үүрэг гүйцэтгсэн хаад их нэг бол алгуу хаан. Алгуу хаан бол энэ үед болохоор цагаадайн хувлаа эрг бүхийн тэмцэлд хоёр хаантай болцсон. Хувлаа Абишка гэдэг нөхөр хунтай цагаадайн ачиг хаан ширээнд залах гэд томилдсон. Улсаа цагаадайн хаад бол түүхэхэд туршид Дуваа хааны үе хүртэл бол бүгд их хааны зарилгаар томилогддог. Чи яг нэг хараад байдлыг хийж байгаа олж үү. Хааны ярлаг байхгүй бол хаан бол хаатын хаан байна. Алгуу нь болохоор ариг бүхийн томилсон хаан. Ингээ хоёр хаан нэг дор гараад ирэнгүүт харин Абишкан цагаадайн улс руу хувлагаас томилогдоод цагаадайн улс руу явж явах замдаа баривчлагдсан. Тийм учраас алгуу үлдээд харин алгуу бол энэ ариг бүх хувлааны тэмцэл дээр илүү ухаалаг бодлого баримталснаар те хоёр тал одоо хувлааны талд сүулдэ орж ариг бүхийг ялахад бас гол үүрэг гүйцэтгсэн нэр бол одоо тэнд цагаадайн улсын хэрэг дээрээ бол бие даасан бодлогыг явуулж эхэлсэн хаадын тий тагаралдун Дуваа хаан болвол дараа нь бас Дуваа хааныг бас хэрэг дээр нь одоо Алтан ордны мөнгө төмөр шиг тусгаар тогтноо одоо бие даалгасан хаан гэдэг үндсэл нь болохоор Дуваа хаан анх удаа ноёдын чуулганаар хаан өргөмжлөх. Зөөрөл хэн нэгний юу байхгүй. Зүгээр тэрнийг баталгаажуулж харин Хайдуу хаан яарлаг өгсөн. Цагаадайн хаан ер нь яаж өөд болсон тухай мэдээ байдгүй. Тэрний залгамжлах үйл явц ер нь яг нас орсны дараа яаж үргэлжилсэн байдгүй. Тэр талаар судалгаа бий юу? За цагаадайн нас орсон ямар ч байсан өгөөдөө хааны дараахан одоо тал төгсний дараахан одоо 42 оны 1242 оны үед ойрхон нас орсон гэсэн тийм мэдээлэл байдаг. Цагаадайн хааны нас орсон тухай. Өөр одоо цагаадайн тухай тийм тодорхой яг одоо яг тэр тийм шалтгааны улмаас инглээд тэглэс тийм нарийн тодорхой болсон мэт байхгүй л те. Бас энэ Цагаадайн хаант улсыг бас энэ үйлдэл мэдээж нэгдүгээрт энэ улсын одоо бие даасан тэргэнд бол улс төрийн нөхцөл байдал нөлөөсөн байна тийм ээ. Тэр хаадын тэмцэл одоо толгойн огсааныхны өгөөдөхний энэ том тэмцэл. Хоёрдугаарт бас нэг том юу тэр хаан ширээ энэ сорхтон хаттын бас нэг үйл ажиллагаанууд бас их нөлөө болж байгаа энэ үйл явдалд. Сорхтон хатны үйл ажиллагаа гэхэд чинь тэр толгойн огсааныхны гаргаж ирэхэд мөнхийг гаргаж ирэх те хувлаа гаргаж ирэх тэр бүх юмд бол нөлөөлж байгаа шүү дээ. Улс төрийн үйл ажиллагаа. Энэ нь эргээд бас нөгөө талаар тэр толгойн огсааныхын ялж гарч байгаа тэр үйл явдалд эргээд тэр дундад Азад цагаадайхны тэр бие даасан болоход нь бас нөлөө үзүүлсэж байгаа. Тэгэхээр энэ дам боловч хаттын үйл ажиллагаа хүртэл бас энэ улс төрийн үйл ажиллагаа нөлөөлж байгаа юм болов гэж. Толгойн огсааныхын гарч ирсэн цагаадайн огсааныхын их том цохилт болсон уу? Ямар шүү юм бол? Ямар шүү үйл явц болов? Ил хадгалж байгаа шүү дээ. За энэ болохоор ерөнхийдөө нь цагаадаа дургуцахгүй. Энэ болохоор тэр цагаадаг түрүү бас нэг нэмээд хэлэхэд тэр цагаадаг нас орсны залгамжил хараа хүлээг бол Чингис хааны зарилгаар. Ягаад гэвэл Чингис хаан нэг ач хүү мөтөөгөнд илүү их хайртай, бусад ач нараас илүү хайртай байсан учраас мөтүүгэнийг цагаадаг залгамжлах ёстой хүн гэж Чингис хаан гэрээсэлсэн. Гэтэл Чингис хааныг амьдад цуг явж байгаад тэр Бамян цайзад мөтүүгэн нас орчход мөтүүгэний хүү хараа хүлээгүүг шууд цагаадаг залгамжил гэдгийг Чингис хаан тэр үед гэрээсэлсэн. Чингис хааны гэрээсэллийн дагуу хараа хүлээгүү цагаадан орыг бол залгасан ийм зүйл байж байгаа. Харин тэр тулуун гэр бүл хүч хэрхэж гарч ирснээр бол цагаадан улсад ямар нөлөө үзүүлв гэхээр за энд бол хамгийн гол нь тэр 9 мөнх бол одоо тэр хувилдаанд
мөнхийн эсрэг те мөнх хааны хаан ширээнд суугаад удаагүй байхад өгөөдөө цагаадан угсааны хан хөвд бол хувилдаан зохиосон гэдэг ийм нэг мэдээ байдаг. Энд бол бүр ордны эргэлттэй хэлгээд бүр ийм нууц тэрэгэн дотор маш их хэмжээний зэвсэг ачиж ирж яваад тэгээ замд нэг мал ирж явсан хаан мөнх хааны тэр чинь найр нь дуусаагүй байхад гэж байгаа шүү дээ хаан ширээ. Хаан ширээ суух одоо нөгөө хуралдаа найр дуусаагүй байхад найранд ороотож ирж байгаа байхгүй. Тэгээд ихтэй эрхээ алдсан. Тий. Хан хөвгүүд алт уургийнхан тийм ээ ирж байгаа. Тэгээд замдаа тэр хааны хүрээнээс нэг тэмээг алдсан нэг хүн явж байгаа тэдний хүрээн дээр ороод ирж байгаа байхгүй тэр хуралдаа руу ойртож ирж. Тэгээд ирээд нэг тэмээгээ асуугаад ингэ явж байсан чинь бүх тэргүүд нь дүүрэн зэвсэг аччихсан. Тэгээ асуусан чинь нэгнээс нь асуусан чинь очиж одоо хуралдааг үдээр тарааж те. Мөнхийн устдах юм юу вэ гэдэг доорх цэрэг амаалдсан. Тэгээ ирээд хэлэнгүүт нь эсрэг цэрэг мордуулаад тэр чинь аюулгүй болгож байгаа шүү дээ. Тэрнээс болоод өгөөдөө цагаадан угсааны хан хөвд ноёд баахан хүмүүс шийтгэгдэж маш олон хүн цаазлагдсан. За тэгээд энэ нөхцөлд болохоор нөө хараа хүлээгүүгэн ихнэр ургуун эргүнэ хатан гэж байна те одоо бид эргүнэ тогтоогүй те. Тэр хатанд бол цагаадан улсыг цагаадан эзэмшлийг захирах одоо ийм юу мөнх хаан бол боломж ногдсон. Хамгийн гол нь яг тэр хараа хүлээгүүгэн тэр дараа тэр Мубарак шахыг уг нь залгсан боловч тэр Мубарак шах хүүхэд байсан учраас өмнөөс нь их нь ургуун хатан захирсан. За ингээ 1251-ээс 56 оны хооронд бол ургуун хатан юу. Энэ ургуун хатан бол мөнх хаантай илүү одоо тэр дотн байсан. За тэгээд энэ дөр болохоор ургуун хатны бас өөрийнх нь өөрөө бол бас алтан ургийн бүртээ хатны те юу биш ордын туралжийн хүргэн Чингис хааны охин Цэцэйхэн бэхий гэж. Тэр чинь ордын туралжийн хүргэнтэй суусан. Тэр дундаас гарсан Чингис хааны ач охин гэдэг энэ юугаараа статусаараа зэ охин гэдэг энэ статусаараа бол улсаа тэр мөнх хаан энэ бусад удирдагчтай бол илүү ойр дотн байсан. За үүний дараа бол хүлээгүү хааныг тэр баруун тийш мордоход бол тэр Самаркандын дэр гэдэг байхаа те хүлээгүү хааныг хүлээж аваад бараг 40 хоногийн найр хийлээгээд тэр жууны дээр тэгж. Тэгэхээр энэ бодлогоор бол тэр цагаадан эзэмшлийг аварч үлдсэн хүн бол ургуун хатан. Тэгээд дээр нь бол энд хажууднаас нь тэр Масууд Ялваач гэдэг тэр Махмуд Ялваачийн хүү гэм бас ухаалаг иргэний бодлогоор бол энэ үед энэ Бухар Самарканд зэрэг энэ одоо томоохон хотууд худалдаа энэ эдийн засаг бас цэцэглэн хөгжсөн. Ийм учраас бол ургуун хатан яг энэ шилжилтүүд өгөөдөн ус бол энэ үед дуусчихж байгаа шүү дээ. Хан хөвдийнхэн цаазлагдаад цөлөгдөөд. Тэгэхэд энэ эргүүнэ хатан болвол цагаадан улсыг аварч үлдээд дараа нь алгуу хаан одоо тэр хаан болоход тэр нөхцөл одоо бие даасан тэр бодлого явуулах түүхэн нөхцөлийг бол ургуун хатан бүрдүүлсэн. Ямар их нэр хүндтэй хатан байсан гэдгийг нь бол одоо тэр харуулах нэг зүйл бол алгуу цагаадан улсын хаан болж байгаа ч гэсэн одоо ариг бүх хувилан тэмцлийн дунд те илүү тэр одоо бусад ноёдыг өөртөө татахын тулд эргүүнэ хатантай гэрлэж байгаа шүү дээ. Эргүүнэ хатны нэр нөлөөг ашиглах юм бол. Маркабодын тэмдэглэлд бол одоо Алтан ордны улсаас манигдүүчин зөвшөөрөл аваад тэр Бухар Хоросаан руу ингээ явхад цагаадан улс руу орж байгаа. Тэгээ орхлоор эдэргэл за одоо жинхэнэ л нөгөө нүүдэлчдийн гэр майхан гэдэг чинь энд л байна да гэж ингээд тэмдэглэсэн байгаад байдаг. Тэгэхээр цагаадан улсал одоо тэр талаасаа бол нүүдэлчдийн их яг одоо бэлчээрийн нүүдэлчд нь одоо байгаад байсан газар шиг л гэж ойлгож байна. Ер нь тэ хоёр том соёл байна л да. Цагаадан улс нэг нь нүүдэлчд байна те. Хожим цагаадан улс гэсэн улс төрөд хоёр хуваагдаж шүү дээ. Нүүдэлчд ийгээд суурин соёл. Суурин соёл нь яг Дундад Азийн нөгөө Бухар, Самарканд одоо үргэлж энэ хотуудаар төвлөрсөн тийм суурин соёлыг илэрхийлсэн нэг том соёлын хэсэг. Нөгөө хэсэг нь болохоор нүүдлийн соёлыг төлөөлж байгаа нүүдэлчтэй. Тэгээд цагаадан улс гэсэн сүүлдээ одоо хоёр хуваагдахад нэг хэсэг нь Моголстан буюу тэр нүүдэлчдийгээ илэрхийлж байгаа хэсэг нь болж хоёр хуваагдаж байгаа. Тэгээд тэр яг хуу аяллалын тэмдэглэлүүд дээр бичсэн зүйлүүд нь бол бас мөн одоо нүүдэлчин уламжлалны юм байсан, хотны юм байсан ингээл аль аль талыг өгөөлж байгаа. Хотын гэхэд одоо Самаркандыг гэхэд одоо цэцэг навчтай одоо нөгөө цэцэрлэгийн урлаг юм да. Тариалангаас гадна тийм соёл
бас өндөр хөгжсөн, худалдаа өндөр хөгжсөн хот гэдэг ч. Гэтэл нөгөө талаасаа хааны занзан шил өдөртмийн амьдралын өн дээр болохоор ийм мал аж ахуйгаа эрхэлдэг одоо ардуу сөргөний юм байсан, нүүдэлч боломжлын. Энэ тэгэхээр хоёр том зүйлийг хоёуланг л илэрхийлдэг одоо эзэн төрний хэмжээнд их олон соёлууд байсан. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн гайхамшиг Швейцар бугын цаг радио. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нээгдлээ. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараа. Яасан бэ юм бүтчихэж байна уу? Бүтэн тэгэхээр яг одоо олж. Оо за ашгүй. За би одоо хөрөндөө хэмнээ өрөө шууд яваад байна. За ёо. Яалтайгаар гээд 2 хөвдөө зээлс авлаа. Та гарын үсгээ зурч би шилжүүлчих. Тэр хүмүүн яах вэ? Энэ эдгээ цалингэл таслахгүй тавьчихвал. За ястаа сайн байж. За доош боо нэг эдгээ цалинг тавиад өгч. Таны хэн нэгэнд олгож байгаа ажил, төлж байгаа татвар Монгол улсын хөгжлийн суурин юм. Монгол улсын хан төлөө хамтдаа зүтгэцгээе. Дидишин хэрэглэгч та 12 дугаар сард үйлчилгээний багцаа 3-аас дээш сараар суугаад шинэ шилдэг кино бүхий шинэ кино сувгийг Монгол хадмал орчуулга бүхий Америкийн алдарт HBO Kids, HBO Family, HBO Signature сувгуудын хамт 1-2 сарын турш үнэн үзээрэй. Дидиш. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараа. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нээгдлээ. Одоо энэ Цагаадайн улсын төрийн бүтэц бүрэлдэхүүн ямар хувь байв? Тэгээ ер нь одоо энэ исламынхны энэ эзэлсэн орнуудын нөлөө их байна шүү дээ. Тэгээ үүнтэй холбогдуулаад нөгөө монголчууд ч эзэлсэн газар болгондоо өөрийн төрийг тогтоодгүй. Хүний төрийн суурийн бүтцээр явдаг. Тийм монголчуудын төр бол одоо тусгалын төр. Өөрсдийнх нь төр улс бол байдгүй дандаа ингээл байгаа юм дээр нь зохицол явдаг энэ төр гэснийг байдаг. Тэгээ үүнтэй холбогдуулаад бас нөгөө төрөө ярьж байгаад бид орхисон. Тэр Хайдуу хааны оролцоо энэ Цагаадайн улсад их нөлөөтэй байна шүү дээ, тийм. Хайдуу бол бид нар зөвхөн нөгөө улсгүй одоо улсгүй ховлоо тайл одоо тэмцэлдэгч байсаар агаал нас орсон гэдгээр л махан бол өлхөн мэдээд идэх юм байна. Энэ түүхийг Цагаадад бол асар их нөлөө үзүүлчихсэн. Одоо бүр хаа нэртэй Цагаадайн улсын хааныг батламжилж байгаа бүр тийм төвшний хүн байна шүү дээ. Цагаадаа тийм биш хэн? Хайдуу. Тэр энэ ингээд энэ хоёрыг нэг тааруулж байгаа ярьж. За тэгэхээр энд Цагаадайн улсад тэр төрийн бүтэц, төрийн удирдлагын хувьд бол яг одоо сурвалжаас харахад бол ил хаад энэ төр бусад улсуудтай ижил яг систем харагддаг. За төрийн дээд эрхийг бол яг хан болон түүний алтан ургийн хан хөвөд хатад. Хатад ч бас бас ирэх эрх мэдэлтэй шин. Цагаадаг нас урсны дараа түүний хатан хараа хүлээгүү хүртэлтэй Цагаадайн улсыг удирдах байгаад. Тэгээ одоо тэр Ираны захирагч Кургузыг те шүүх одоо тэр ажиллагааг өөрийнхөө ордонд хүртэл Ираны захирагчийг дууч авчираад Өвөдө хааны томилсон Ираны захирагчийг дууч авчираад ордондоо шүүгээд шүүх хэмжээний ийм эрх мэдэлтэй. Өөрөөр бол хаан болон түүний гэр бүл гэдэг нь одоо пирамидын хамгийн дээд. За үүнээс гадна бол ноёдын анги гэж байна. Тэрний дагуу бол шийддэг. Ингээ хоёр ийм хос ийм шүүхийн тогтолцоо өнтер явагдаж байгаа ийм систем бол Цагаадайн улсад байна. За Хайдуугийн тухайд бол тэр ховлоо ариг бүхийн тэмцэлээс болоод Цагаадайн улс бол нэгдүгээр хүч хөгжсөн. Хоёрдугаарт бол энд ховлаан зүүн Туркестан те одоо энэ бүс нутагт хяналт суларсан. Энэ завшааныг ашиглаад хуучин өгөөдөн харьяат те энэ хэсэг одоо энэ ил таруугатай хэсгийн те өгөөдөн Алтан нурууны баруун тал энэ хэсгийг хуучин тэр өгөөдөн харьяат ноёд
үр ач нарыг бол одоо хайдуу цуглуулад богино хугацаанд дотор хүч хэрэгжээ. Баг өгөөдөө хугацааныхны улс маяг болсон маягтай л юм байхгүй юу? Тийм ээ. Хайдуудыг төвлөрөөд яригдахгүй болсон болохоос. Тэгээд хүч хэрэгжээд ирэнгүүтээ Цагаадайн улсаас яг уу Дорнод Туркестаны хэсэг одоо Кашгар, Ярканд, Турфан энэ хэсгийг бол булаагаад авчиж байгаа. Цагаадайн улсаас цэрэг оруулаад. Нөгөө талаар бол эргээд юантай бол зөрчилтэй байж байгаа. За тэгэхээр ингээд Цагаадайн улс энэ нутгаа алдсны хувьд одоо тэгээ яах вэ? Тэгэхээр энд бол Чингис хаан юу яригдчихэж байгаа юм? Тэр талаасын чуулган энэ хайдуу Цагаадайн хоорондох газар нутгийн маргаан талаасын чуулган гэдэг тийм 1268 одоо Казахстаны нутагт байдаг том хэр талын зааг дээр байна. Тэр нутагт одоо монголчуудын нэгдсэн чуулган болж штэ. Зөрчлөө шийдэх гэдэг. Энд бол алтан зөрчлөө шийдэх гэсэн бол дотоод зөрчлөө шийдэх гэж. За энд болохоор Цагаадайн улс, хайдууган улс алтан ордноос цуглаж. За тэгэд энэгээр бол тэр үеийн Цагаадайн хаан бол Барак бол би бол Чингис хаан би та нарт ижил Чингис хаан яач. Чингис хааны зарилгаар бол Цагаадад болгогдсон газар. Ийм нутаг байна Маврын нахрын. Тэгээд энэнийх нь хариуд болохоор Дорнод Туркестаныг ерөнхийдөө ингэж авсан хараад хайдуу алтан ордон хоёр нийлж байгаад Хорасан нүүдэлчдийн нутаг. Таван гол Цагаадад дурс нүүдэлчдийн нутаг суурин иргэншил хоорондын зөрчил бол. Хамгийн гол нь Дорнод Туркестаныг алдснаар нүүдэлчдийн нутаггүй болоод нүүдэлчин болох гэдэг. Тэгэхээр Хорасан нэг чи яв. Тэднийг дэмжиж гэдэг. Тэгээд энэ нь болохоор тэр 1269-70 онд Хорасан руу одоо Бухар хотоос Цагаадай хайдуугын нэгдсэн цэрэг Ил хаант улсын нутаг руу цөмөрч Хорасанд. Тэгээ Абага хаан өөрөө яарч ирж тэнд тулалдаад Абага хаан ялсан. Тэрнийхээ угаар Бухар хот энэ үед бол Ил хаадын товтлогоонд өртөөд 1 жил орчим Ил хаадын захиргаанд байсан. Энд бол Ил хаад өгшөө авахын тулд Бухар хот бол бас их хэмжээний сүйтгэл улс хоорондоо байлдаж байна тийм үү? Тий. Тэгэхээр ингээд хайдуу нөгөө талаас тэр хобилатын зөрчилдсөн тэр хобилын зүгээс томоохон энэ цэрэг ирээгүй энэ нөхцөл Цагаадад ирнэж хүчирснээр бол тухайн үед бол хайдуу улс бол маш хүчирхэгжсэн. Тийм учраас дараа нь одоо тэр Барак нас ороход улс Барак бол хайдуугаас яаж одоо хайдуу бол ерөөсөө шууд Цагаадаа улсыг залж чиглүүлдэг Баракт тушаал буулгадаг баг ийм субъект болж хувирсан. Тэгэхээр энэний хайдуугаас бий дах бодлогыг одоо явуулж байгаад Барак хаанаас ургасан дараачийн хэд хэдэн хаад нэг богино хугацаанд тэр хаан ширээнд суухдаа бол дандаа яг хайдуугын зарилгаар хаан ширээнд суудаг. Тийм засаг худалдааны байдал юу ямар шүү вэ? Энэ дээр тав нь ямар вэ? Яг эдийн одоо ер нь бол яг Цагаадайн улсын одоо худалдааны түүх гэх юм одоо эзэн төрний худалдааны баргал түүхийн нэг хэсэг учраас тийм ээ. Ер нь бол хотуудыг одоо сурвалжуудал тэгээл байгаа юм л да. Их одоо сүйдсэн, их хүн өргөцсөн, алагдсан, тэгээд хөгжил нь унсан гэлээдэг. Гэтэл яг Цагаадайн улсын эзэн төрний түүхийн тэр юунуудаар болохоор хотууд нь цэцэглэн хөгжиж ийсэн одоо жинхэнэ одоо тэр худалдаачид явхад бол аюулгүй байсан гэсэн ийм мэдээнүүд бол бас их байна л да. Бүр тэр дундаа цэцэрлэгийн хөгжил гэсэн чи хотууд нь одоо ногоон өнгийн одоо толгодын дундах юм тэгж харагддаг. Тэгж хот нь бол гоё үзэмжтэй харагддаг. Тэр цэцэрлэгийн урлаг нь хөгжсөн тийм ээ. Тэгээд тариалангийн тэр үснэг. Тэгэхээр энэ бол одоо хотолтой эдийн засгийн бол нэлээд харилцаатай байсан. За тэгээд тэр элчнэрийн явж байгаа тэр тэмдэглэлүүдээс тэр Ибн Батутагийн ирж байгаа тэр бүх зүйлээс бол одоо харах юм бол энэ бол худалдааны хувьд бол одоо хөгжил бол бас байсан юм байна. Тэр улс төрийн тэр зөрчилт харилцаанаас гадна одоо бас худалдаа гэдэг юм бол зогсохгүй л байгаа шүү дээ. Ил хаадтай хичнээн дайчижсэн ч гэсэн элчээ бол тэн дээр бол бас худалдааны бас нэг харилцаа бол байгаад байгаа байхгүй. Дайтахаас гадна тэнд бас элчээ өгч байгаа. Тийм худалдааны зүйл байгаа. Сони юм байгаад байгаа энэ дунд нь хайдуугийн улс Цагаадаа улсын тэр хоорондоо нэг тийм хүүтрэлтэй юм шиг эсвэл байлдаж байгаа юм шиг байгаад байгаа мөртлөө элчнэр ингээ явхлаар зэрэг ингээ нэвт яваад байдаг. Тэрэн дээрээ яг хариуцлага байгаад аялагч нар бас явахтаа явах. Аялагч нар явахтаа одоо жишээ нэг хоёр улс байлдаж идэг. Гэтэл одоо би дундуур нь явхлаар зэрэг нэг нэгэн дээр авлигаас ирүүч за тэгвэл одоо ийшээ өргөж өгье хөргээд хөлгөөс чи ирвүүгээд ингээд шуудан харилцааныхаа системийг хүндэхгүй яваад байгаа юм шиг тийм ажиглагддаг юм байсан уу? Пакс Монголика. Ер нь мэдээж бүгдээрээ л нөгөө нэг л ухсааныхаа учраас харилцаа бол байгаа даа. Тэрийг бол бас мэдээд байгаа шүү дээ. Ер нь бол хичнээн дайчижсэн ч гэсэн бид бол одоо
хамаатай холбоотой юм аа гэдэг зарчмыг өөрчилсөн. Энэ дэр эзэнт гүрний хоорондын улсын энэ зөрчил нь бол би нэг үүсгэж байгаа хэрэг бол огт байхгүй. Нэгийг хүлээн зөвшөөрөөгүй хэрэг бол байхгүй. Хоорондоо газар нутгийн маргаан байгаа. Ил хаад алтан ордны хооронд бол Кавказ, Азербайджан, Цагаадайн ил хаадын хооронд хураасан. Тийм учраас тэр элч явж байгаа элч хааны зарлиг гэргээ байж байгаа нөхцөлд энэ бол улсын хүчин төгөлдөр үйлчилж байгаа дипломатын өндөр соёл. Тэр түрүүн худалдааны юм дээр бас нэмээд хэлэхэд Цагаадайн улсын худалдаанд харин эдийн засгийн бие даасан бодлого нь бол их хожуу эхэлсэн нь бол харагддаг. За энэ юу гэхээр тэр том худалдааны төвөд байж аж Бухар Самарканд хаадын нэрээр дэлгэсэн зоос байхгүй. Тэгээд алтан зоос бараг байхгүй. Ерөөсөө мөнгө юу хүрэл зооснууд яваад байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр одоо сурвалж өгүүлээд бас судлаачдын үзээд байгаа ерөнхийдөө тэндх эдийн засаг татвар энэ бүх юм бол хааны санд шууд ордог байсан. Төвийн засгийн газрын харьяанд байсан гэдэг тэр юм нь болохоор энэ зоос нумизматикийн юм баримтуудаар харагдаж байгаа. Эдийн засгийн үед одоо тэр бие даасан бодлогыг бол алгуу хааны үед те одоо анх тураасан татвараа өөртөө хэрэгжилж зарцуулж эхэлдэг. Өөр ингэсэн дивантай те хайдуугын үед бол эхэлж байгаа. Тийм ч бас дараа нь тэр хайдууг улсын иргэшээс гарсны дараа бол анх удаа хааны нэрээр Кебекийн одоо зоосон шинжил гэдэг байдаг маань Кебекийн нэрийн өмнөөс яг өөрийнхөө нэрийг зоосон дээр дэлгэсэн анхны зоос гарч байгаа. Энэ бол эдийн засгийн бас яг бие даалтыг бол харуулж байгаа ийм хэрэг. За энэ эдийн засгаас гадна одоо Цагаадайн улс чинь ганцхан газарлууд овтлдог коридортой байлаа гэж шүү дээ. Зөвхөн урагшаага энэ Хималайн руу давж юм уу, Индийг юм уу, Афганистан руу тийм ээ цэргэлдэг ганцхан бүс. Бусд нь эргэн тойрон нөгөөдгий хаант Алтан ордон, Юан гүрэн гэдэг нөгөө монголчуудаа бүслэгдсэн байгаа тийм ээ. Тэгээд тэр газар нутгийн маргаанаас гадна. Тэгэхээр тэр аян дайнууд нь ямар дайнууд байв одоо Индийг Афганистаны чиглэл рүү хийжсэндээ. Тэр нь хэр амжилт олж ив. Хэдэн удаа ерөн цэргэлсэн цэргийн эдийн засаг энэ зохион байгуулалт дайны хэр байсан бай. За би яг энэ дээр нэмээд бас давхар бидний агуулга нэг. За бидний нэг төрлийн цагс ерөнд өгч байгаа. Тэгээ энэ чи яг Алтан орд юу Цагаадайн улсын задралтай хамт, Доолон төмөртэй хамт тийм ээ энэ аян дайн. Тэгээ Монголстан энэ улстай ингээд холбогдох болов гэж бодож байна тийм үү. Тэр гараанаас болох юм явуулна тэгээд. Тэгэхээр энэ дөр болохоор ерөөдөө Цагаадайн улсын тэр дээлийн султанатын эсрэг хийсэн аян дайн бол Пенжаб руу цогцолж ордог. Пенжабаас урагшаа бол Цагаадайн улсынхан бол баг яваагүй. Лахор Пенжар энэ хавьд бол ихэвчлэн хүртэл цөмөрч ирдэг. Одоогийн Пакистан хавцаа. Тийм Пакистан хавцаа. Гэхдээ тэр үеч бол энтхэг л гэж ярьж шүү дээ. Пакистан гэж бол тэр байхгүй тийм. Энтхэг гэж ярь. Тэгэхээр энэ довтолгоо нь болохоор одоо тухайн үед Чингис хаан болохоор бас ягаад Син төмөрнөөс урагшаа гараагүй те цаг агарын байдал энэ байгаль орчин нөхцөл байдал те ийм зүйлээс тэгэхээр Цагаадайн хувьд болохоор энэ дээлийн султанат улсыг дайрч эзлэх боломж бол өөрт нь бол цэрэг тэр юуны үед бол хэцүү байсан. Тэр маш том газар нутгийг эзлэх те том байлдана үл. Тэгэхээр энэ дээр болохоор яг хөглөр ерөнхийдөө өөртөө татвар төлөвлөдөг те хараат улс байлгах ийм бодлого явуулж байгаа л тэгээд тийм учраас тул цэрэг нь бол тэр Пенжаб Лахороос бол урагшаа нэг явдаггүй байсан болов уу гэж. Тэгээд ч улс энэ Цагаадайн улсын энэ нөөц улцааны энтхийг эзлэхэд яаж хүрсэн бэ гэхээр Бабур хаан ч өөрөө нүүж явж хамаг албат иргэд цэрэгээ бүгдийг авч өгж өөрөө энэ улсаа нүүлгэж энтхэгт очиж улс байгуулж энтхийг эзэллээ ш. Цагаадайн нутаг дээр одоо юу байх өөрөө эрхэмлэлээ тогтоох боломжгүй болчихж байгаа шүү дээ. Чадахгүй тийм учраас шахагдж байгаа. Тэгээд тэр Пенжаб тэр бүс нутгуудын бас нэг ач холбогдол нь юу вэ нөхөр ерөнхийдөө нэг уулга тавталгын маягаар яваад ш цагаат үед хожим төмрийн үед бол тэр бүс нутгийг бас Пенжаб тэр бүс нутг руу орж одоо энэ тэр рүү хийсэн аян дайныг явуулдаг шалтгаан нь болохоор цаашаа тэр Мин улс руу ч юм уу тэр дайтах тэрний одоо бааз суурийг бэлтгэхэд гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нэг зүгээр л нэг аливаа энэ бааз суур гэдэг шиг эд баялаг тэр бүх зүйлийг өөрснөө хараатай байлгаж тийм ээ холбоочор авах. Тэрэндээ л цаашдынх нь өөрийн улс төрийн үйл ажиллагаанд нэг дөрөө болох тэр нь л хэрэг болох үүднээс шийдлээд яг тэр халуун малуунд юу гэдгийг зогцохгүй
тал байсан баггүй. Эдийн засгийн татвар тийм үеэр л одоо жишээ нь ер хідэн байлаа. Эдийн засгийн татвар яг бэлтгэл болгож байгаа. Төмрийн зэрэг ч гэсэн 1300 юуны 1370-аас 1405 хүртэл одоо энэ доглон төмрийн тэр улс гэж байгуулагдж байгаа. Цагаадайн улсын одоо нэг юу гэх юм суурин дээр байгуулагдсан. Цагаадайн улсын эзэмшижсэн нутгийг бүгдийг одоо иргэшээлдээ оруулахад ер нь бол тусдаа улс гэж төмрийн улс гэж түүхэнд бичээд байгаа боловч барыг нэг талаас нь харахад Цагаадайн улсын сэргэн мандалсан юм шиг тийм ээ. Дахин сэргэлтийн үе. Энэ дээр ч гэсэн тэд төмрийн зэрэг ч гэсэн энэ тэгт орж байгаа шалтгаан нь бол бас л тэр минь улс руу дараачийн тэр хийх алхамдал тэр бааз суурь болохоор тэр Цагаадайн улс одоо түрүүн үлзий бол хэллээ. Энэ Цагаадайн улс яаж мөх вэ? Жишээлбэл дараа нь доглон төмрийн улс гээд байгуулагдаж Монгол улс уу одоогийн нэгтгэх гэх тийм ээ. Ингээд задраад салаа явцгаацсан юм уу? Энэ ямар өшөө үе шаттайгаар энэ Цагаадайн улс гэдгийг хэдийн үед мөхөө? За энэ Цагаадайн улсын нэг албан ёсны мөхлийг авч үзэхэд бол ерөнхийдөө бол 1370 он хүртэл те манай түүхчид бол тэгж үзээд байх шиг байна. Төмрийн үедээ шууд залгуулаад. Цагаадайн улс дотроо бол яг уусаа суурин нүүдэл хоёр иргэншил байсан учраас Маврын нахар Моголстан гэдэг те хоёр салсан. Дотроо хоёр тийм ханлаг болж хуваагдсан байж байсан. Тэгээд энэ үед бол Туглаг Төмөр хаан үе шүү дээ. Тэгээд жоохон тэгээд дотроосоо төмөр нь бол Туглаг Төмөр хаан үед гарч ирээд Ильяс хожаа те Ильяс хожаа билүү те нөгөө Туглаг Төмөрийн хүү тэрнийг дарж Цагаадайн эзэмшлийг ноёрхсон учраас энэ Цагаадайн улсын мөхөл болвол ил хаад ч юм уу тэр шиг ингээд арилсан зүйл бол байхгүй. Шууд династ шууд солигдож байгаа. Гэхдээ төмөр эхэн үедээ тоглоомын бас 2 3 хаанттай байж байгаад тэгээс үлдэн тэр төмрийн Тузакаты төмөр гэдэг те төмрийн сурвалжд өгүүлснээр бол тэгж байгаа шүү дээ. Би бол байнга Цагаадайн улсын бол харьяат Цагаадайн хааны албат хүн. Зүгээр би яагаад ингэж энэ улсын эрхэнд гарав гэхлээр Хабуул хаан тэгээд нөгөө нэг тэр хин хараачаар ноёны эцэг чинь энэ чиглэлд нэг нэр хэлж байгаа тэр Туминагаас яасан. Ноён 2 Хабуул хаан 2 гэрээ байгуулсан. Төмөрн дээр бичсэн гэрээ монгол хэлээр бичсэн гэрээ байгаа. Тэр гэрээгээр бол төрийг бол яг уу Хабуул хаан угсаалаад аваад явна. Цэргийн хэргийг те одоо тэр хэргийг бол одоо энэ барлуусын энэ ноёд авч явна гэсэн ийм гэрээ байж байгаа. Энэ гэрээний зүйл заалт Ильяс хожааг үед зөрчигдсөн учраас би энэ гэрээг сахиулах гэж те ингэж тэмцэл хийж байж би ингэж одоо хааны зэрэгт хүрлээ гэж. Уг нь би угсаагүй боловч энэ зарлиг юуг биелүүлэхийн тулд улс унаад байх тэр би залах гэж гарчлаа гэсэн ийм санаатай бол одоо хойш тэр зарлиг нь байна гэж байна шүү дээ. Байна би одоо тэр зарлигийн. Рашидын түүхтэй Бабур намыг үзвэл ерөөсөө өөрсдөө дан Цагаадаа гэж яваад байгаа шүү дээ. Төмрийн нөгөө ордны түүхэн Сафар 8 ч гэсэн түүх хүчлэг нь ингээд ихтэй яг Чингис хааны түүхийг өгүүлээл тэгэл ховлын тухай хэсэг яваад тэгэнгүүтээ Цагаадаагаас хэл задардаг. Дэлгэрээд үү. Тэгэхээр чинь өөрсдийнхөө дэциг гэж үзэж байна л гэсэн үг байна. Тэгэхээр бол бид яг нэг талаас бол тэр төмрийн үед төмрийн өөрөө суулгасан 2 3 тоглоомын хаад буюу те ерөнхийдөө нэг 1380-аад он 1400-аад он хүртэл бол Цагаадаа гэсэн династиг авч үзээд түүнээс хойш төмөр Бабурын Монголын эзэнтгүүр нэг бол Цагаадайн улсын яг уу залгамж гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тэр одоо Ганбат доктор саяын тэр нэг давчлаа хэлчмээр байгаа. Цагаадайн улсын өв суурин дээр хэдэн улс үүсв? Одоогийн ямар улсууд вэ? За энэ Цагаадайн улсын суурин дээр одоо за төмрийн улс мэдээж дүнгиж дараахан залгаж арч ирж байна те сэргэн мандсан төмрийн улстай. За тэгээд дэлхийн түүхэнд бол цааш нь их Монголын улсыг бас хол гэж хэлж байна. За өнөөгийн өнцгөөс бол одоо Узбекийн нутаг орж ийн тийм ээ. Киргизийн нутаг орж ийн, Казахстаны зарим хэсэг орж ийн, одоо Афганы зарим хэсэг орж ийн. За Тажикстаны зарим хэсэг ийм улсууд л энэ Дундад Азийн улсууд байна л да. Өвсөөл Цагаадайхны өвсөн гэх юм бол Монголыг авч үзүүлбэр энтхийг Бангладеш, Пакистан гэж Монгол руу ороо. Тэгээ ер нь бол Монгол руу явчихсан. Орчин үеийн улс шүү дээ тий. Юу Амударья мөрөн хүртэл гэхлээр чинь Хорасaan орохгүй гэхлээр Афганистаны баруун хэсэг. Баруун болон хойд хэсэг. Тэгээд Тажикстан
өөрөөр Памирын нуруугаар ерөнхийдөө за Памирын нуруу тэнгэр уул тэгэхээр чин Узбекистан бүтнээрээ Казахстаны өмнөд Туркестан хэсэг юм уу да тий. Хятадын Шинжаан. Тэгээ Хятадын Шинжаан, Киргиз бүтнээрээ гэсэн ийм одоо хэдэн метр квадрат болох юм. Тэгээд тэр чинь бүгдээрээ л одоо манай үгдээ Узбекүүд эдгээр чинь бол бас тэгжиж өвшөж штэ. Бас хоёр талтай л байна л да. Зарим нь болохоор тэгж штэ. Охин төмрийн энэ бол одоо манай улсыг байгуулсан те үндэснийг нэгтгсэн хаан гэж. Тэгсэн нөгөө талтай болохоор энэ гэхдээ бас танаа удмах юм байгаамаа. Гэсэн нэг тийм тайлбарл бас хэлж байна. Яагаад гэвэл түүний нөгөө ордны түүхээс авахуулаад бүх юм нь тэр уламжлалаа ингээд холбоод бичиж чинь те төмөр өөрөө тэгж бичижсэн байна. Өөрийнх нь зарилгаар бичиж байна. Баабар ч бас тэгж бичижсэн. Тий. Тэгэхээр энэ бол бас уламж холбоо байна гэсэн үг. Тэгээ нөгөө нэг уламжлал нь одоо төмрийг нас орсны дараа ч гэсэн 1411 оны үед хожимын үед нөгөө их засаг тэр хууль уламжлал тэр дэг бас юм яваад байгаа шүү дээ. Бас уламжлалыг 1411 онд хэрэг шийтгэхдээ их засгийн үгээр гэж байгаа шүү дээ. Айл хэдийн тийм ээ төмөр нас ороод ус нь хуваагдчаад байдаг. Гэтэл тэр уламжлал нь Монголын хууль яваад байдаг. Хууль юм яваад байна гэсэн үг. Тэгээ хожимын тэр төмрийн үеийн тэр ордонд ирж байгаа аялагчдын үнд гэсэн нот Цагаадайн хаадын тухай зан заншлын тухай өчтөй хэлж байгаа шүү дээ. Өглөө өөр одоо ингэж юм итгэсэн заавал хайрг уудах юм юм уламжлал байна гэж эдгээр хаадынхан зан заншилтай. Тэр хатны эрх үүрэг дээр ч гэсэн бас юм нототагийн юун дээр тэмдэглэл дээр бас байгаа шүү дээ. Одоо Калавихогийн тэмдэглэл дээр бас хатан хаан сууж исэн элч орж ирчээд байж байдаг. Хатан орж ирэхэд хаан босчичоод хатныг суудалд нь суулгачаад тэгээд өөрөө дараа нь суудалтаа суудаг гэл. Энэ бүхэн бол нөгөө монголчуудын яг тэр монгол уламжлал тэр бүх юмнууд бол нүүдэлчдийн тэр бүх юм бол үргэлжлээл яваад байсныг энэ жоон мэдээнүүд нь батлаад байгаа хэрэг. Тэгэхээр баярлалаа. За ингээд үзэгчид та бүхэнд өнөөдөр Монголын эдийн хөрний бүрэлдэхүүнийг улс болох Цагаадайн улсын тухай Гамбат доктор, Анхбаяр доктор хоёртой ярилцлаа. Тэгэхээр зэрэг Цагаадайн улс гэж нэг юм өвөрмөц улс. Холимгэргийн шилтэй өвөрмөц одоо жишээ зохион байгуулалт бүхий ийм одоо улс оршиж байсан Монголын эдийн хөрний бүрэлдэхүүнд байлаа. Энэ нь одоогийн нэлээд олон орны газар нутаг одоо хамарч болох ийм хэмжээний нутагтай өв байжээ гэдэг тухай сонирхолтой түүхийг ярьж өгсөн хоёр доктортой баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн гайхамшиг Швейцар бугын цаг радио. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нэгдлээ. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараар. Одонго салууны 20 жилийн өмнө баяртай зориулсан Монголын тэрэг үлэх зэргийн шилдэг үсчдийн давтагдшгүй үзүүлбэр Монголын рок pop урлагийн бүх хотуудын тоглолт нэгэн тайзнаа 12 дугаар сарын 14-ний 19 цагт Улаанбаатар Палсын концертын их танхим болно. Тоглолтод